Монгол Улсад орчин цагийн цагдаагийн байгууллага үүсэж хөгжсөний 100 жил, Ховд аймаг дахь Цэргийн гавийн одон цагдаагийн газар байгуулагдсны түүхт 95 жилийн ойдоо зориулсан баярын хурлын арга хэмжээ өнөөдөр боллоо. Баярын хуралд орон нутгийн удирдлагууд, Ховд аймаг дахь цагдаагийн газрын дарга, алба хаагчид болон чөлөөт байгаа ахмдууд оролцсон юм. Энэ үеэр ард иргэдийнхээ аюулгүй байдал, амар тайван амьдралын төлөө ажиллаж, өргөсөн тангарахтаа үнэнчээр зүтгэн ажил хөдөлмөрөөрөө манлайлсан нэр бүхий алба хаагчдыг шагнаж урамшууллаа. Тухайлбал хууль зүйн дотоод хэргийн амны хүндэт жуух бичгээр 4 алба хаагч, цагдаагийн иргэдийн газрын хүндэт жуух бичгээр 5 алба хаагч, цагдаагийн хошууц цолоор цагдаагийн ахмад болормоо, цагдаагийн ахлагч цолоор цагдаагийн дэд ахлагч Цинцүрэн, спортын алдар тэмдгээр Ирүүгийн ахмад мөрдөгч, цагдаагийн ахмад нар мандах, албаны төлөө 1 медалаар 1, албаны төлөө 2 медалаар 8, албаны төлөө 3 медалаар 20 албан хаагч тус тус шагналлаа. Мөн аймаг орон нутг болон хамтран ажиллагч байгууллагууд залуучуудын холбооны шагналаар нэр бүхий 31 алба хаагч шагнагдсан юм. Болгоотрийн болорма. Баяр хүргэе. За би цагдаа ерөнхий газрын дарганы тушаалаар цагдаагийн хугацааны одоо хошуур цолоор өнөөдөр энэ тэгс сайхан ой тохиож байгаа өдөр шагналсандаа маш их баяртай байна. За миний энэ одоо ажил хөдөлмөрт маань одоо амжилт гаргахад хамт олон гэр бүл маш их одоо чухал дэмжлэг үзүүлж одоо тий байсан маш их баярлаа. Ингээд дараа дараагийнхаа одоо ажлыг маш сайн хийж за илүү их одоо өргөсөн тангарахтаа үнчэр гэж ажиллах болно гэдгээ хэлж байна. Миний би 2003 оноос хойш гар хөнгөн спортоор хичээллэж одоо хүртэл ингээд хичээллээд явж байна. Тэгээ энэ гар хөнгөн спортоор хичээллэх хугацаанд Ховд аймгийн цагдаагийн газрынхаа гар хөнгөн эрэгтэй шигшээ авгийг ахалж улс цагдаагийн ерөнхий газрын хүч спорт хорооны авраг болон аймаг орон нутгийн тэмцээнүүд дамжилттай оролцож ирснийг минь үнэлж энэ хүү шагналаар шагналсан маш баяртай байна. Тэгээд энэ завшааныг тохиолдуулад энэ албанд ажиллаж ажил амьдралаа холбож байсан бүх ахмадууд, одоо ажиллаж байгаа ажилтай алба хаагч нар, сонсогч нар дүүнэртээ бүгдээрэнд нь 100 жилийн баярын мэндийг хүргье. Ховд аймаг дахь цагдаагийн газар нь 1926 онд цагдаан сэргийлэх хороо нэртэйгээр байгуулагдж байжээ. Түүхэн энэ хугацаанд гүйцэтгэх үүргэн илүү сайжирч өдгөө 217 алба хаагчтайгаар Ховд аймгийнхаа 90,000 гаруй хүн ардын амар тайван байдлын төлөө хуулиар хүлээсэн чиг үүргээ амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна.